Манай компани Европын хөрөнгө оруулагчдаас хөрөнгө татах сонирхолтой компаниудад зориулан хөрөнгө оруулагчдын уулзалтыг зохион байгуулдаг. Мөн хувьцааныхаа үнэ цэнийг нэмэгдүүлэх, олон улсын зах зээлд өөрсдийгөө таниулах зорилгоор компаниуд бидэнтэй идэвхтэй хамтран ажилладаг. Монголын томоохон санхүүгийн байгууллага болох Ард Group манай компанитай хамтран Мюнхен, Франкфурт, Парис, Женев зэрэг Европын хэд хэдэн хотод хөрөнгө оруулагчдын уулзалтыг амжилттай зохион байгуулсан юм. Орчин үеийн шийдэлтэй онцгой сэтгэгдэл төрүүлсэн бүтээн байгуулалт болсон байна. Хуралдааны үеэр хотын даргын илтгэлийг сонсож Улаанбаатар хотын авто замын түгжрэлийг бууруулах, хотын дэд бүтцийг сайжруулах зорилгоор хэрэгжүүлэхээр төлөвлөсөн төслүүдтэй танилцлаа. Трам, метро, тойрог зам зэрэг төсөл нь иргэдийн амьдралын чанарыг дээшлүүлэхэд чухал нөлөөтэй. Энэ бүх санаачлах, хөрөнгө оруулалт, бодлого шийдвэр нь миний хувьд үнэхээр сэтгэл хөдлөм байлаа. Гэхдээ эдгээр төслийг дотооддоо танилцуулахаас гадна олон улсын түвшинд, ялангуяа Европын хөрөнгө оруулагчдад сурталчилгаа нь стратегийн чухал алхам гэж үзэж байна. Ийм арга хэмжээг Европт зохион байгуулбал хөрөнгө оруулалт татах бодит боломж нээгдэх юм. Хэрвээ та бүхэн бидэнтэй хамтран ажиллах сонирхолтой бол бид Улаанбаатар хотын томоохон төслүүдийг барууны хөрөнгө оруулагчдад танилцуулах, хөрөнгө оруулалт татах чиглэлд бүх талаар дэмжиж хамтран ажиллахад бэлэн байна.